Нэг асуулт байнгын орноос нэг нь энэ финтек блокчейны зөвлөл гэж байна. Энэ зөвлөлөс сухсан юм аа. За бид бас олон жил ингээд Монгол улс хөгжихгүй байгаа шалтгаануудаа янз бүрээр тайлбарладаг л да. Одоо гал далаад гарцгүйч гэдэг юм уу, эсвэл зах зээл жижигтэйч гэдэг юм уу. А гэтэл энэ интернет хөгжснөөр бид нар дэлхийдээ хөл нийлүүлж алхаж энэ шин технологиуд дээр бусад маш олон орнуудтай зэрэг технологийн нэг гараанаас одоо гарах юм боломж үүдэж байгаа. Тэгэхээр мэдээж одоо энд байгаа манай улсын хурлын гишүүд бол энд мэдээж улс орноо технологийн хөгжлөөс хоцроё гэж нэгч гишүүн бодохгүй байгаа. Энэ блокчейн технологи, энэ виртуал хөрөнгийг одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхгүй гэж бас хинж бодохгүй байгаа. Бүгд л дэмжиж байгаа. Ягаад тэгэхээр бид хэрвээ энийг хийхгүй л бол дэлхийн хөгжлөөс хоцрох гээд байна гэдэг ойлгож байгаа. А хамгийн гол бидний болгоомжилж байгаа асуудал бол ард иргэд эндээс одоо ямар нэгэн одоо хохирол амсчих вэ гэдэг дээр одоо хурлын гишүүд санаа зовж байгаа. Тэгэхээр энэ финтек блокчейний зөвлөс асуултад одоо бусад орнуудад хамгийн одоо амжилттай хэрэгжиж байгаа нь хууль эрх зүйн орчнууд ямар ямар орнуудад одоо амжилттай хэрэгжиж байна ээ. Энэ хуйлуудаас та нар одоо энэ саяны хуйланда тусгаж чадсан уу, оруулж чадсан уу гэдэг нэгдүгээр асуулт. А тэгээ энэ хууль хэрэгжснээр ер нь энэ хувийн хвшлийн байгууллагад одоо хэрхэн нөлөөлөх вэ? Энэ хуйланда энэ татвар, бүртгэл энэ бүх байгууллагууд ер нь бэлэн үү, энэ хуулийн заалтанд одоо орж чадсан уу? Та нар ер нь саналаа хэр тусгаж чадсан бэ гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдох нь болохоор энэ дагаж орж ирж байгаа хууль дээр нэг ойлгомжгүй зүйл байна. Энэ 18-20 учрал дараа энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн ажиллагаанд арилжааг уруулан ашиглах гэдэг энэ нэг жоох ойлгомжгүй байна. Жишээлхэд ойлгомжгүй гэдэг нь ингэж байгаа. Ялангуяа үн ханшийг за ингээд томьёолыг ашиглахдаа виртуал хөрөнгийг бусад этгээдэд худалдан авах, таслал худалдан авахгүй байх, захиалах, захиалахгүй байх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд ханшийг өсгөх, бууруулах энэ төр гэдэг ийм хилцлийг хийнэ гэдэг нэг юм заалтанч ойлгомжгүй байна. Тэгэхээр эцсийн хилцүүлэг дээр энэ заалтаа нэг жоохон ойлгомжтой болгоод тайлбаруудын нэг сайн оруулмаар байна. Өөрөөр хэлбэл энэ дээр энгийн хүн олон удаагийн арилжаа хийгээд ийнү эсвэл зах зээлийн санаатаагаар манипуляц хийгээд ийнү гэдг нь өөрөө яг ингээ нарийн ялгагдаж орж ирч чадаагүй юм шиг харагдлаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нарын нөгөө яриад байгаа маркет мейкинг буюу одоо энэ аж ахуйн нэгжүүд чинь хувьцааныхаа хит үнийн өсөлт бууралтаас өөрсдөө сэргийлж байгаа, өмчийг хамгаалах зорилгоор янз бүрийн арилжаа хийж байгаа. Тэгэхээр энэ зүйлээ нэг ялгаад оруулж ирж болох уу? Энэ дээр бас тайлбар авъя. Ийм хоёр асуулт байна. За, хэн хариулах уу? За, банк орооны дарга хариулт өчрөл. За, энэ виртуал хөрөнгө үйлчлэгийн үзүүлэгчийн хуулийг гаргах бол цаг хугацааны хувьд бас их бэрхшээлтэй байсан. Одоо мэдээж ФАТ-ийн зөвлөмж ирсэн. Бас бид бол олон улсад бусад орнуудтайгаа харилцах шаардлагатай. Тийм учраас зөвлөмжийг бас биелүүлэх. Нөгөө талаасаа иргэд бол энэ одоогийн 8 биржээр дамжуулаад 8 их 80 төгрөгийн мөнгө төгрөг энд орцсон. Тэгээ нэг талаасаа иргэдийнхээ эрх шиг хамгаалах. Нөгөө талаасаа эдийн засгийг бас төрөлжүүлэх, цаашлаад бас энэ дижитал санхүүгийн зах зээлийн өөрчлөлт шинжилтийг хөл нийлүүлэлт алхах ийм зайлшгүй бол шаардлага гэдэг олон яг цаг хугацааны ийм хайчинд байгаа юм бид нар. Тийм учраас өнөөдөр энэ ханшаас болоод хилбэлтж байгаа энэ виртуал хөрөнгийг бид нар ямар ч хуулийн зохицуулт хийгээ зохицуулж бол чадахгүй. Гэхдээ энэ хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулагч нарын мэрэгжлийн хөрөнгө оруулагч нар байгаа хэсэг их ус өрн тодорхой хэсэг янз бүрийн мөнгө угаах терроризм санхүүжүүлэх ийм зориг байгаа хэсэгт бол зайлшгүй төр өөрө хяналт тавих хэрэгтэй. Тийм ч учраас энэ ФАТ байгууллага бол та бүхэн төрийн эрх бүхий байгууллагаар үүнд бүртгэлжүүлэлт хийх. Бүртгэлжүүлэхтэй хянах хэрэгтэй гэж. Бүртгэлжүүлэхтэй хянах үгийн тулд бид нар өмнө парламент баталсан мөнгө угаахын хуулиар тэр мэдээллийг өгөх үүрэгтэй этгээдүүд нь энэ
биржүүдийг оруулаад өгч юм бол нөгөө биржүүд чинь гаргаж байгаа виртуал хөрөнгүүд дээр янз бүрийн тэр коинууд дээр шаардлага тавиад тэр мөнгөнийх нь их үүсвэрийг тодорхой болгоод янз бүрийн сэжигтэй гүйлгээ үүсэх юм бол шууд санхүүгийн мэдээллийн албаруугаа мэдээлдэг. Монгол банкны эрх нь ороод ирнэ. Дээрээс нь санхүүгийн зохицуулах оролцоолын үйлчлэгээ үзүүлэгч нар дээр төр хязгаарлалт тейдэг, тогтоодог ийм эрхүүдийг үүсгэнэ. Дээрээс нь энэ коин гаргаж байгаа виртуал хөрөнгө гаргаж байгаа этгээдүүдийн технологи дээр суурилсан байна. Санхүүгийн талаас нь ямар байна вэ гэдэг дээр мэрэгжлийн холбоонд дүгнэлт гаргах эрхийг энд өгснөөр хамгийн том давуу тал. Дараа нь яг энэ магадгүй одоо энэ удахгүй хэлцэх мэрэгжлийн холбооны хувьд гарчих юм бол финтехийн холбоо ч юм уу блокчейний холбоо ч юм энэ байгууллагууд нэгдээд мэрэгжлийн холбоогоо байгуулад энэ бол үнэхээр блокчейн дээр бүртгэлтэй тэр криптографаар хамгаалагдаад ингээд гарч байгаа юм байна. Технологийн хувьд энэ бол санхүүгийн одоо чадвартай ийм компани байна. Хөрөнгө оруулагч нар нь ойлгомжтой ийм ийм чиглэлийн одоо хөрөнгө оруулагчтай. Гэт ингээд мэрэгжлийн холбооны оролцоог энэ хуулийн дээр бас хийж өгч байна. Тэгэхээр эрүүгийн хуулийн дээр болохоор юу гэсэн бэ гэхэд маш шин тутам ойлголт. Жишээ нь одон төгөө гишүүний саналыг бол бис анхаарья. 182 тэр одоо market manipulation нөгөөх нь бол market maker гэдээ хоёр ойлголт байна. Үүнийг ингээд монгол хэлээр бид нар буулгахтаа бол жишээ нь хоёлаа л бол үн тогтворжуулах гад байгаа л юм зориг агуулад байна. Энэ хоёр бол хоёул манипуляци maker гэдэг бол. Гэхдээ энэний ялгаа нь бол одоо манипуляц хийсний үр дүнд ямар хохирол бий болсон бай гэдэг нь хохирлоор бас шаардах хэрэгтэй. Тийм учраас бид нар үнэхээр тэр одоо хуурамч арилжаа хийх, хуурамчаар үнийг барих одоо тийм энэ зохицуултыг нь ялгаад нөгөө манипуляцийг нь болохоор илүү хохирол шаардах тал руу нь хуульчилж ангилж ялгаж үзэх нь бол зохистой байна. Тэгэхгүйгээр яг нөгөө үйлдэл дээр эс үйлдэл дээр яг эрэгүү хуулиар хариуцлах хүлээх нь ямар вэ? Тэр утгаараа бол ингэж хоёр ялгаж болов өөх гэж хичээж байгаа. Гэхдээ энийг бол бас эцсийн хэлцүүлэг дээр бид нар бас анхаарч ажиллая гэж хэлмээр байна.